Маск продакшн дэлгэцийн анхны бүтээл хайр харуусал. Би лачиний өнгөсөн бол үлцэгтэй өрхөхгүй байсан. Ангич найц чинь гойж байна шүү дээ. Цаг залууд нь янз бүр сэтгэлд өрлж байна дээ. 20 жил уулзаагүй хоёр найзгаа уулзсандаа л баяртай. Matra, Хайр харуусал уран сайхны кино, Дэнс өргөө кино театруудын дэлгэцнээ 2 дугаар сарын 11-ээс өдөр бүр.